Талхны мэрэгэн ухаан. Төгс байх ёстой шүү. Джеймсний цомын тэмцэн болно. Тиймээс би хөл бөмбөгчөг харагдах ёстой. Хөөй! Дүүрэнд ягаа чирэм хүрээд байгаа. Болгомжтой байхгүй шаранд хийчихин шүү. За хадагт би болгоомж тавая. Энд будаг нэмэдэх. Маш туурхай харагдмаар байна. Эрхэм дайцээ бид... Хингэр мэн гэж өнөөдөр намаг цочоод зүрхлэн гэнэ? Чи халагцсан наадхан насан туршын шаранд хий. Үгүй хүлээ гэж. Чан хашгардаг юм болоод би дурггүй. Юу болсон? Эрхэм дээцээ гуй хоёр эмэгтэй хүүхдээ булаацалдаад муудалцаад байна. Хоёулаа өөрсдийн хүүхдүүд гээд байгаа. Аль нь ээж болохыг хатан таних шийдэг гинэ? Мэдээж тэгэлгүй яах юм. Би хамгийн ухаалаг шудраг тийм биз дээ. Хэргийн сан сая дөө. Уруусаа айдлах юм байна штэ. Надад итгэе штэ. Энэ худалч, энэ таяки миний хүүхдийг өөрийнх нь хүүхэд гэдэг байна. Яа чадаж байна? Хатан минь, энэ хүүхэд мэдээж минь их шүү дээ. Бид хоёрын царайгээд бүх юм айдлахын. Муу, мангас, та хоёр тэсүр. Тархийг чинь хитрхийг шаардаж чи. Чамаг тэнэг шаардаж дүүрч гэж ирвэ. Энэ хоёр тариачны асуудал намайг бүр бухимдуулж орхилоо байна. Та хоёр тухаалаг санаа байна уу? Аа, нэг санаа төрлөө ирхэн дээцээ. Хүүхдээс хэн ээж нь вэ гэдгийг асуувал яас юм бэ? Наадхыг чинь хэлээд байна. Би бодож олсон наадс шүү. Хүүхдээ миний хаан ширээр аваад. За чала. Аль захсан чиний ээж юу хэлээрээ. Аратан хатнар угаа нүлмэн гинэ. Наадхаа бэр. Нял хүүхдээ шоронд аваачиж хийгээ. Ирхэм дээдсэн минь нялх хүүхдийн шорон гэж манад байхгүй шүү дээ. Ойлголоо. Тэгвэл оронд нь чамаг хорно. Үгүй ирхэм дээдсэн. Үгүй. Өрчөж хайрл. Би гэр бүлт. Үгүй. Чамд хэлэх ухаалаг санаа байна уу? Үгүй. Би өөрөө шоронд орчихъя. Миний эргэн тойронд түүх ирсэн тэнгүүд байх юм. Энэ асуудал хэн надад туслах вэ? Би юу? Талха, чамд сууд санаа байгаа биз дээ? Мэдээж. Ээж болгон хүүхдээ энэ хорвогийн хамгийн хөөрхөн хүүхэд гэж боддог. Үзээр юм ухаа байсан ч хамаагүй өөрийнх нь хэлтэрхий гэж боддог. Хэлтэрхий? Таяки хэлтэрхий тийм үү? Би энийг ашиглаад хин жинхэнэ ээж нь вэ гэдгийг олж мэднэ. Хээ! Ухаа болгон хүч! Ухаа үсний тасалт! Мон шарчгийн тал түлээд хором хормоор царай муутай болно. Хамгийн сүүлчийн хамгийн муухай үс сахан. Амта талхны захмын гэж юу хийж вэ? Зөвхөн чинхэн ээч нь өхөөртөн бяцхан амтын гэж бодно. Өхөөртөн бяцхан амтын мэ? Миний өөрөө. Чинхэн ээч юм шиг байна. Бүгдээрээ миний хүүхдийг хараарай. Тэслэг гэрээ хамгийн өхөрдөм шүү. Яа чадчихна? Нэр зээлдэгч. Чи адилхан биш штэ. Миний хүүхэд селфи авахлах та мундаг. Ээжтэйгээ яг адилхан юм шүү. Би ээж нь. Чи шоронд орох гээд байгаа мó? Үгүй байцаар надад ахиад зөндөө санаа бай. Мундаг гэхгүй. Чаахан бор илсэн чихэр. Энгийн жүүс бүгдийг нь холиод ингээд отоо хартаа. Тархаж байна. Дэглэн барьсан юм шиг харагдаж байна. Гэхдээ энэ чинь ээж нь олоход яаж туслах юм? Хараад сурчав. Үгүй ээ. Миний хүүхэд бүр турчхаж өсөж байгаа ахта. Эд аливаа өөр минь.
Харта. Төрсөн ээж нь хүүхдээ өлсхийг харж дэвчихгүй. Тэгэхээр энэ нь төрсөн ээж нь байж. Юу хийгээд байгаа юм бэ? Ямар хэмт хэрэггүй хогоор хооллоод байгаа юм бэ? Миний хүүхэд хамгийн чанартай сүүгөө уудаг юм. Чи юугаа мэдсэнгэ? Энэ органик цэвэр сүү. Миний хүүхэд тасны мухлагийн ямар ч нэрийн боогоос илүү сайн эддэг юм шүү. Загсан царай, загсан царайт гинэ. Миний хүүхэд сүүгээ яг фаренгейт 83 үхэн батал халааж уудаг юм. Буруу 85 шүү. Тэнгэр минь, чи ахад урмыг минь хугаллаа. Харууд уу? Энэ талхыг одоо гинтэн даваач чи. Эрхэм дэйц, ахад ганцхан боломж олгооч. Эрхэм дэйц. Миний цулцах баачхан. Хасных нь өнөр хүртэл яг чихэр шиг. Муаратан. Хасны хаомны өнөртөг ямар мангас байсан юм. Ийм болохоор хүүхдийн шарын хэрэгтэй. Ахаа. Тийм бай. Эхэн дэц асуутлыг шийдэх аргыг олчихлоо. Энэ өрөөнд рентгений төхөөрөмж авчирнау. Хоосон тарихтай гэдгийг харахад надад төхөөрөмж хэрэггүй. Арай болоогүй эхэн дэц. Хүлээгээд харж бай. Нэг таякийн улаан шоштой, нөгөө хүн гिचтэй. Тэдний дээ инхэ. Аль нь хүүхдэд удамшсан бэ? Тэгэхээр юу гэсэн үг вэ? Хүүхдийн баас гिच цөцгийний сүмстэй байсан. За баям. Тэгээ жинхэнэ ээж нь хийм? Би ойлгохгүй л байна. Энэ хүүхэд дотроо гिचтэй. Тэгэхээр гिचтэй таяки төрсөн ээж нь юм бай. Маш их хартай шүү. Намагоочлаарэ. Би зүгээр хүүхдийн тэтгэмжэл авах гэсэн юм аа. Ичгүүртэй амтэн харин цаг үрчлээ. Зарц. Энэ нарийн бавыг одоохон шарнад хий. Йоо, оршооч хайрал. Үгүй. Хүү, балрах шахлаа. Бараг 100 удаа шоронд орох төглөө шүү. Талхаа. Наашах хүрээ дээр. За, эрхэмдээц. Өнөөдөр сайн ажиллалаа. Шаргал хөдөлмөрийг чинь үнэлээд зөндөө их мөнгө юм байх та. Сайхан сэтгэл гаргаж чамайг шоронд хийхэ байллаа. Одоо ажлаа үргэлжлүүлж болно. За тэгье эрхэмдээц. Эрхэмдээц. Эрхэмдээц сүвэд болсон шүү. Хотын иргэд зэвсэг мэрчхад шарвын талхуу эсвэл бялуу юу гэж маргаж байна. Яасан гинэ? Талхаа. Чи сайхан сэтгэлээр энэ асуудлыг шийдэж өгөөч. За тэгье эрхэмдээц. Хатны хоолны дэглэм. Энэ хулгай чигний даруй шоронд хий. Гой, ахад боломж олгоно уу эрхэмдээц? Чимээгүй. Энийг аваад яв. Эрхэмдээц. Өршөөж хайрл. Өршөө. Фитнесийн мэрэгчлэн гिचгчээ. Гэтэл би ганц килограмм жин хассангүй. Ирэх 7 хоног талхны мухлаг хотын Валентины баяраар би үг хэлэн штэ. Яаж ийм байдлаа хэлэх юм? Миний алтууд нарийнхан билүү гарч ирнэ гэж бодож байгаа. Ит залуу наснаас хойш би нэлээх гурил нэмсэн. Тэнгэр минь стресстэд байна. Ухаа алдах нэ. Одоо юм идье. А. Ха. Оо. Шоколад байхад имчилгээ хэнт хэрэгтэй юм бэ? Энэ янзаараа бол хатан агуулгын дэлгүүрийн бөөний худалдаан зарагдана да. Бүрч аймаар биднийг шоронд хийн нэг арга бодцгоё. Ямар арга? Бидний авчирсан хоолны дэглэмийн мэрэгжилтнүүд бүгд чадаагүй шүү. Аа, нэрэ тийм нэг эрэгтэй байгаа. Хин? Талх залуу. Талхны мухлаг хотын хамгийн суу тухаантан гэдэг юм. Ага яг одоо бидэнтэй хамт явна үү? Ун байтар байтар юу болоод байна? Намайг тав. Байдаг бүх аргаа хэрэгэлсэн. Гэхдээ нэг ч бүтсэнгүй. Тусна гэж хэлээчтэй. Ноён талхаа. Тэнийг нарийн бовнууд. Би 7 хоногийн дараа осны өмнө үг хэлнэ. Та нар намайг сайхан харагдуулах уу? Эрхэм дээцээ. Ноён талх ирлээ. Юу? Талхаа? Өдрийн минь эрхэм дээцээ. Энэ царай муу та үгэн ноён талх юм уу?
тийм ээ, хотын хамгийн шилдэг нь хамгийн эрэлттэй байдаг. Хаа томшгүй олон амьдралыг. За за тэр яах вэ? Надад хамаагүй. Талха, би чамд намайг жижиг харагдуул гэж тушааж байна. Браво! Их байла. Та бидний амиг аварла. Үнэхээр талархаж байна. Яг цаг олж мундаг мэрэгчлэн олжээ. Энэ үнэр сарымсуу, сэтгэл сэргэм үнэр. Үгүй айлгүй дээ, ямар амттай юм бэ? Үгүй эрхэм дээдсэ болилт наад гомин чинь эдгэж хийгээгүй шүү дээ. Амттай? Намайг тэнэг гэж санаа юу? Миний гоё цаашаа алга болчихо. Хулгайж энийг бэр. Энэ талхыг шууд чарнтай очичхоор. Харин та нар хэлцхийг авчихсныга шан күртэн дээ. Эрхэм дээдсэ өршөө. Өршөө эрхэм дээдсэ. Би гэмгүй штэ хүлээгээч гуй. Оо, шин кав. Дарамд тавтаа морил. Пойдёт. Үнэхээр өссөж байна. Тим ойрхон байна. Гадны жижиг болгож чадаагүй амьдтыг ийш нь явуулдаг. Бүгд бүтлэг үйдсэн. Чи яг энд таарна. Ямар ч нэмэргүй штэ. Ер нь ийм бүдүүн босно нь чиний л буруу. Муу бялу. Оо, яг зөв эндээс яаж гарахаа мэдлээ. Йогни, сайхан санаа оллоо гэвэл. Тийм ээ, тэгсэн. Ахиад бүтлгүй төл чамаа гүндэг шарагч нь шалчих нь шүү. Үгүй бол талах шарагч нь хэд удаан байлгана. Үнэхээр гайхалтай. Үнэхээр гоё юм байна. Сайхан юм дээ. Хатыг харалгүй үнэхээр 10 жил болчихсон гэж үдээ. Одоо өөр болсон гэсэн. Их том бийтэй болсон гэж байлээ. Анхаарлаа хандуулна. Та бүхэн хатныг өгтөн авцгаа нь. Үзгэслэнтэй хэвээрээ байна шүү. Огт хөксөрөөгүй юм шиг харагдаж байна. Битгий хөдлөөд бай. Аюу харай. Анхаарлаа төвлөрүүлээ тий. Надтай яаж юм гэж ярьж зүрхэлж байна. Тэнийг талах. Гурванхай харагдмаар байвал яг миний хэлснээр хий. Яха өгөнд чин орё. Харин чадахгүй шууд чоронд орно гэж мэдэрээ. Намайга какаогоор буцаа гэж яах юм бэ? Шоколад өмөртгөөс цаашгүй шүү дээ. Болж байна. Үнэхээр гайхалтай харагдаж байна. Нэрээ юу? Алим харээ. Тад авчраад өгдөө. Эхлээ. Мин яг 10 жилийн өмнөх шиг харагдаж байна. Талха, чи үнэхээр шилдэгэн юм аа? Тэр олон мэрэгчлэтнүүдийг шоронд хийхээс өмнө энэ аргыг туршдаг байж. Хатан уртнаслаг, ноён талх уртнаслаг. Уртнаслаг. Т
дараачийн уулзалт нь 4-р сарын 5-нд дараачийн удаа арын дэвсгэрийг нэг ягаан нар хийгэр гэсэн. Тимээс яхаа өнгө бэл дээр. Нөгөөдөр нь хатан тэмцэн үзнэ. Тэр үед аврах том хөл бөмбөг шиг харагдах ёстой. Танд нэг их хэцүү биш байлгүй? Хатны цагийн хуваар бүтэн жилээр өрдчилж гардаг. Тэр болтол өөр ажил битгий төлөвлөрээ. Одооноос та хатны албан ёсны үсчин боллоо. Энэ дэлхийд хамгийн дуртай дүрс устай хол. Өнөөдөр чи намайг хамгийн хөөрхөн болгох ёстой шүү. Опа! Ой! Намайг зүгээр шоронд буцаагаад хийчих. Цүцгэний хуруунууд. Цэс гэдэг үгийг үсгэлж чадах юм биш биз? Цэс? Надад чи бид хоёр гэж байгаа юм шиг санагддаг юм. Цүцгэ. Ачаад чи бас л халтчихлаа шүү дээ. Үнэхээр уучлаарай ирхмээ. Үнэхээр. Хэрвээ чи жимс байсан бол хам боргоцоо байх байсан юм. Тэнгэр минь. Загс! Бас л халтэрчглаа. Жигнэг ваан руу унчглаа. Хин яг түргэн дуудаарэ. Цөцгэ. Гарч нь халтрах тоолонд хайрын цаг яваад байна шүү дээ. Чамаа киноноос хасчихын ерөөсөө. Ийм царайлгүйч жүжиглж чадахгүй маа. Оронд нь маршарыг авъя гэж найруулгач гэд хэлээд байхад. Миний хшиг гялтгалсан арьстай болмоор байна уу? Кинола тосоор чи гүшүүлээрээ. Хүүх, ямар царайлаг залуу вэ? Ганцхан өдөр ийм царайтай болох юмсан. Тэмц царайлаг биш л юм байна шүү дээ. Цагтаа би жинхэнэ царайлаг зүсэмд алах байлаа. Энэ залуугаас хамаагүй л үү? Цэцгээ жүжиглэж чаддгүй болохоор сурчлагын тоглолдог болсон гэсэн. Үгүй байлгүй дээ. Ийм царайлаг юм чинь бүгдийн чаддгал байх ёстой. Худлаа цуурч байгаам. За мэдхгүй. Энэ талх үсчний газар мөн үү? Үгүй байлгүй дээ. Мөн байна шүү дээ. Ноён талгаа цорын ганц цэцгэ байна. Хөөх, үнэхээр та мөн үү ихмэ? Ингээд харсан чинь бүр царайлаг юм аа. Ийм чихэрлэг амттай гарц, төгс хэлбэртэй хамар. Сай ватын инээмсэглэл. Зарим хүмүүс ингэж төрдөг нь шудраг бус юм аа. Ингээд та яах гэж ирсэн? Эмнээс гой болгох аргагүй шүү дээ. Чи тэнд үйлдэг юм аа. Ерөөсөө тийм биш. Холдож байна. Засах юм зөндөө байна. Өнөөдөр нааш ярддаг чинь зөв шийдвэр байна. Би яаж тус болох вэ? Тухтай байгаарай. Тахны үүрэг юм гэж. Төгс юм аа. Сүү зөв хэлжээ. Эннээс гой болгох аргагүй. Цаг үрээд яах вэ? Надад яг юу хийх ёстойг минь хэлээд өг. За ёо. Хамгийн дургүй муухай хэсэг чинь аль вэ? Би цэцгийн хуруутай болохоор жүжиглэж чадахгүй байна. Энэ чинь ойлгох шалтгаан биш шүү дээ. Зүгээр дээ. Яагаад гэвэл гар чинь ахиж хизээж халтрахгүй болгоод өгөө. Тэх юм уу? Үнэхээр засаад өгчихвэл би танд жүжигчний карьерийн өртөө болно. Ийм л тэнэг амтэн. Битгий үйл та гүнгэлвэл игэл ардууд бит яаж анц чаргалтай байх юм бэ? Хоёулаа болцоо. Одоо. Сайн барьдаг зүйл байв л яах вэ? Аха. Суу, унтаг исэн чихэр аваад ир. За. За боллоо. Исэн чихэр бүрсэн болохоор одоо халтрахгүй. Гэхдээ сүнс шиг болчлоо штэ. Хар дарсан зүүдээс гарч ирсэн юм шиг. Хар дарсан зүүд ээ? Ноён талха өөр хийж чадах юм байгаа тийм ээ? Олчглоо. Суу, яваа. Торон урт оймс аваа тэр. За. Ах.
болчглоо шүү дээ. Одоо миний гар халтрахгүй байна. Ямар амархан байгааг хардаа. Гэхдээ хайрын үзэгдэл тийм хэсэг дээр яахулж байна. За, одоо халтрахгүй. Гэхдээ ирхмээ, царайг нь хааж болохгүй. Орон байрны хулгайч харагдаж байна. Царайгаа халахламаргүй байна. Байга зүйлээр гайхвал гэдэг үсттэй. Өөр хийж чадах зүйл байхгүй юу? Энийг болно гэж бодсон юмс. Аа, тийм. Сүү. 3 дахь тавиур нас зүгийн балтай чанамл аваад ир. Зүгийн балаа? Хэлснээр чинь болёо. Нойнто, яста дог юм а? Дээр нь арьсаа сахан борлуулчихлаа. Баярлах болоогүй шүү. Айлу, гар бариад үзтээ. Тэглэггүй яах вэ? Ой, болоосай. Энийг харда, ноён талха үнэхээр болчихж. Тэнгэр минь! Яг одоо би үнэхээр гарнаас чинь барьж байна гэж үү? Юусыг голхохгүй байна. За, бидний ажил дуусах шиг боллоо. Өнөөдөр чи энэ дээр гараад цоо шин амьдралыг туулсан. Цоо шин цөцөг. Тиймээс нэрээ ч гэсэн өөрчил. Цөгийн балтай цөцөг. Одоо од чинь гялалдаж байна. Цөгийн балтай цөцөг. Ямар гайхалтай юм бэ? Баярлалаа. Маш их баярлалаа. Та цогоо хийхээс чинь өмнө зураг авах болох уу? Аа. За, тэглэггүй яах вэ? Би ч гэсэн. Оо. Би карьерийг наварсан. Одоо даанч хов живэл үлдчихтээ.